Шинэ төрлийн коронавирус буюу детемт вирусын 7 дахь төрөл хэмээн Дэлхийн эрүүл мэндийн байгууллагаас мэдэгдсэн. Детемт вирусын халдварын үед ханиах найтайх үед агаараар болон ойрын хавтлаар дамждаг тул та бүхэн олон нийтийн газраар явахгүй байх, амны хаалт маскыг тогтмол хэрэглэх, мөн гар ариутгах зориултын шингэнийг хэрэглэх, өдөрт гараа тогтмол савандаж уваах зэрэг эрүүл ахуйн дэглэмүүдийг баримтснаар өөрийгөө болон хайртай хүмүүсээ коронавирусын халдвараас урьдчилан сэргийлэх боломжтой. Вирусын халдварын үед нус гоожих, халуурах, хоолой өвдөх, ханиалгах, цээжээр өвдөх зэрэг шинж тэмдэг илрүүл яаралтай мэргэжлийн эмчит хандахыг зөвлөж байна. Коронавирус нь хүн бүр амьдралынхаа аль нэг хугацаанд халдвар авдаг, элбэг тохиолддог вирус юм. Энэ төрлийн вирус дэлхийд даяар өргөн тархсан ба хүн болон амьтанд халдварлаж өвчлүүлдэг. Хүнд халдварлаж өвчлүүлдэг олон төрлийн титэм вирус байдаг ба тэдгээр нь ихэвчлэн хөнгөн хэлбэрийн өвчлөлийг үүсгэж, зарим тохиолдолд хүнд хэлбэрийн өвчлөлийг үүсгэдэг байна. Титэм вирусын халдвар нь ханиах, найтайх үед агаар болон ойрын хавтлаар дамжин халдварлана. Вирусын халдвар авсан үед дараах шинж тэмдгүүд илэрдэг байна. Нус гоожих, ханиах, хоолой өвдөх, халуурах. Халдварын эрсдлийг гараа тогтмол угаах, бохир гараар нүүдам хамарт хүрэхгүй байх болон өвчсөн хүнтэй ойр харилцахгүй байснаар бууруулах боломжтой. Өвчний эсрэг дархлаажуулалт болон өврөөц эмчилгээ байхгүй бөгөөд өвчний шинж тэмдгийг эмийн эмчилгээгээр бууруулна. Сайн байцгаана үзэгчдээ, та бүхэнд өнөөдрийн мэндийг хүргье. Их эм шимтрүүлгийн өнөөдрийнхөө дугаараар уушгины өвчин эмгийн талаар мэдээлэл зөвлөгөө хүргэх болно. Тэгэхээр хамтран хөтлөж байгаа хөтлөгч эмч Ганзараг эмчтэй маш их баярлалаа. Тэгэхээр өнөөдрийн бидний сэдвийн хүрээнд биднэрт мэдээлэл зөвлөгөө өгөхөөр интернет эмнэлгийн их эмч Төмөөд эмч хүрэлцэн ирсэн байгаамаа. Энэ өдрийн мэнд хүргэе. Баярлалаа. Энэ өдрийн мэнд таард. Тэгэхээр яг нэг сарын хугацаанд бид бол уушгины өвчин эмгүүд гэдэг ерөнхий сэдвийн хүрээнд уушгины өвчлөлүүд, уушгины хорт хавдар, сүрье гэд томоохон бас сэдвүүдийн хүрээнд хүмүүстэй үзэгчтэй зөвлөгөө мэдээлэл хүргэхээр хүргэж байгаа. Тэгэхээр ер нь уушгины эмгэг өвчлөлүүд гэдэг сэдвийн хүрээнд олон зүйлүүд яригдах байх. Тэгээ хамгийн түрүүнд мэдээж уушгины хатгааны талаар гуруулаас ярилцгаа эхлэв. Яагаад гэвэл сүүлийн үед ингээ хатгаа авчлаа гэдэг тохиолдол нэлээ их болсон. Гэтэл сүүлдээ энэ нэг энгийн л ойлголт юм шиг те. Тэгтэл хатгаа аваад олон дахин хатгаа аваад хараа яваандаа уушгины нэлээ хүндхүүд эмгэгүүд бий болдог шүү дээ. Тэгэхээр энэ талаар бас мэдээлэл эхлэе. За тэгээ. За уушгины хатгаа гэж ярихын тулд эхлээд амьсгалын зам гэж байдаг л да. Амьсгалын зам нь болохоор амьсгалын дээд зам, амьсгалын доод зам гэсэн хоёр хэсэгтэй. За уушгины хатгаа гэдэг нь уушгины өрөвсөлт өвчин. Амьсгалын дээд зам гэдэг нь залгуураас дээшээ амьсгалын дээд зам, амьсгалын доод зам. Амьсгалын доод замын төгсгөлийн хэсэг болох уушиг нь ер нь бол гаднаас агаар орж ирээд буцаад агаар гарах, агаарын солилцоо явуулдаг, хийн солилцоо явуулдаг эргэтэн гэсэн үг. Тэгэхээр энэ хэсэгт нь уушгины өрөвсөл гэдэг нь бактери, вирус, өвөрмөц янз бүрийн зарим үүсгэгчийн нөлөөгөөр уушгин дотор шингэний өрөвсөл гэж нэрлэж байгаа. Уушгин дотор шингэн үүсэх энэ өвчнийг л хэлж байгаа. Тэгэхээр уушгин юу гэсэн үг вэ гэхээр төгсгөлийн амьсгалын замын эргэтэн уушиг гэдэг нь шингэн орчгоор агаар орлоо буцаа гарах гэхээр бөглөрл үүсдэг. Тэгэхээр агаарын хийн солилцоо явагдаж чадахгүй болно гэсэн үг. За ерөнхий уушгины өрөвсөл гэдэг өвчний тодорхойлолт нь аль юм? Тэгэхээр шинж тэмдэг нь хэлэх үү? За уушгины хатгаа өвчний зонхлох ерөнхий хоёр ангилал байдیں۔ Энэ болохоор эмнэлгийн нөхцөлд үүссэн, эмнэлгийн бус нөхцөлд үүссэн. За гадуур бол ханиад том уу, ханиалга гэж явсаар байгаа уушгины хатгаа хүрдэг нь бол эмнэлгийн бус нөхцөлд үүссэн уушгины хатгаа өвчин байдаг. Үндсэн шалтгаан бактери вирус уушгинд орлоо, өвчл үүсгэлээ. Амьсгалын агаарын орж гарахын үйлдэл нь алдагдахаар өвчтөнд бол уушгины хатгаа өвчтөнд хатгаа туссан хүнд болохоор ханиах, халуурах, цэр гарах, цээжээр өвдөх гэсэн ерөнхий шинж тэмдэг бол эхэлдэг. Ерөнхий шинж тэмдэг хэлдэг. Гэхдээ уушгины хатгаа өвчнийг ер нь бол ард иргэд маань одоо надад уушгины хатгаа өвчин байна уу гэдгийг арай энгийнээр би хэлж өгье л доо. Шинж тэмдгээс хамаардаг. Шинж тэмдэг. Хамгийн гол шинж тэмдэг нь ханиалга. Ер нь уушгины өвчлүүд бол ханиалга хамгийн чухал байдаг. Тэгэхээр яг юу хизээ би айгаа те уушгины өвчтэй, уушгины хатгаа өвчтэй болчих вэ гэдгийг одоо медиа гэж бодох юм бол ханиалга 3 хэлбэртэй байдаг байхгүй юу? Богинохон 2-7 хоног хүртэл дунд зэргийн хугацаанд ханиалга байх.
3-7 хоног хүртэл удаан хугацаанд буюу 1 сар түүнээс дээш ханиалгах. Тэгэхээр богино хугацаанд 2-7 хоногийн турш ханиалгаад бусад халуурал цээжээр өвдөх гэсэн шиш тэмдэг байх юм бол ерөнхийдөө уушгины хатгаа өвчин байх бүрэн боломжтой. Тэгээ энэ үед гэхдээ эмнэлэгт хандна, эмчид хандна, зөвхөн нарийн мэргэжлийн эмчид. Ойр орхон олон уушгины хатгаагаар өвдөх. Эсвэл одоо уушгины хатгааг эмчилгээнд дутуу эмчлэгдсэн ч юм уу урхаг үлдсэн тохиолдолд цаашдаа ер нь яаж хүндэрч болох вэ гэдэг талаар асуумаар байна. За ер нь бол үүсгэгчтэй өвчин гэдэг байгаа шүү дээ тий. Тэгэхээр амьслын доод уушгин дотор маань үүсгэгч байнгын юм бол байгаад байдаггүй. Уушгины хатгаа өвчин туслаа эмнэлэгт бус ямар нэгэн байдлаар эмчлүүллээ. Эргээд бол идэгдэг гэсэн үг. Идэгдэг. Гэхдээ идгэхдээ уушгин тодорхой хэмжээнд агаар ингээд шалж байгаа л буцаал тэлэгдээ шалчидаг хэрэгтэй шүү дээ. Тэгэхээр шингэнтэй болж байгаад шингэний эмчилгээндээ байхгүй болохоор шалчижсэн чигээр идэгчдэг. Хэрэг хэмжээний уушгины зулцсан хэрэг хэмжээгээр шалж байгаад идэгнэ гэдэг нь тэр нь ерөнхийдөө бол уушгинд сорив үлдээж идэж байгаа байдал. Том хэмжээний сорив үлдээд ах юм бол одоо нэг удаа зүгээр амар ингээ үгээр хэлэхэд 3 ширхэг зулцсан ингээ гэмтлээ гэж бодго. Дараагийн удаа дахиад өөр газар үүснэ. Яг тэр хэсэгт бол дахидаггүй бүрэн өхнө. Дахиад үүслээ за магадгүй нэг 5-10 жилийн дараа уушиг сорвжих өвч. Энэ нь болохоор уушигны архаг өвч. Одоо орж ирдэг агаар 2.5 нэг агаар аваад буцан гарахад нэг 2.5 литр орчим гэж үздэг бол тэр нь 2.3 болох ч юм уу. Тэгэхээр энэ нас ахиад одоо явах тус бүр ингээд олон цуцсангууд гэмтэх тусмаа уушигны архаг өвчин энэ зүгээр амьсгалын дутагдал. Амьсгалын багтаамж болох нь шүү дээ тий. Багтаамж болох. Тийм өвчнөд хүргэж болно. Тэрнээс биш уушгины хатгаа дахиад байдаг. Би ойр орхон хатгаа маань дахичлаа ч юм уу, сэтэрдэг ч юм уу. Тийм өвчин бол биш. Тэгэхээр энэ дээр нэмээд ганцхан хэмжээс асуухад ер нь олон дахин уушгины өвчлөл өвдөх нь явандаа ингээд уушгины хавдрын одоо суур болох тийм эрсдэлт хүчин зүйл байгаа юу? Тий, ер нь уушгины хавдрын үндсэн 4 эрсдэлт хүчин зүйл шалтгааны нэг нь одоо уушгины хууч өвчний суурин дээр үүсдэг гэсэн тийм байдаг тийм. Энэ одоо идэхгүй одоо түрүүний сорвцсан эсийг одоо өөр архаг удаан жил үргэлжлэснээр тэр суурин дээр хавдралуу шилжиж болдгоо гэсэн тийм шалтгаан байдаг. Тэгэхээр ялч үлдээ холбоотой үзэж болохоор. Тэгэхээр л бага насны хүүхэд ингээл ойр орхон хатгаа авахад амьсгалын замын өвчнөр өвчлүүлээд тах нь маш одоо хүнд зүйлийн суурийг бид нэр бэлтэж гинэ л гэж жоохон санаа зовх асуудал байна тийм үү? Бэлдэх боломжтой. Тэгэхээр уушгины өвчлүүд гэдээ ярихад мэдээж за хатгаа орно. Тэгээд хатгаанаас ер нь яг яаж урчин сэргийлэх ёстой байд юм бэ? Одоо хүмүүс ингээл гинт танаа төрсэн гэдэг шиг л гинт л хатгаа болцсон гэж яриад байдаг. Тэгэхээр бид нарт одоо урчин сэргийлэх боломж байгаа болов уу? Байлгүй яах вэ? Сайхан асуулт байна. Хүмүүс хэлгэнсэн гэж бодоод байдаг сайхан асуулт байна. Уушгины хатгаа гэхээр хүмүүс нэг буруу ойлголт өгдөг л ташаа ойлголт ч юм уу. Даарахаар гинт даараад цээжээрээ огцом ингээл даарчингууд уушгины хатгаа хүрлээгээд байдаг. Нэг хамгийн гол ойлголт нь үүсгэгчтэй амьсгалын замаар халдвар орж ирдэг өвчин гэдгийг нь бол түрүү хэллээ шүү дээ. Тэрийг нэгдүгээр цай ойлгох хэрэгтэй. Уушгины хатгаа өвчнөр өвчлөх байх ерөнхийн хамгийн гол юм нь үндсэн сүр өвчнгүй байх. За нэгдүгээр. Дараагаар нь болохоор амьсгалын замын халдвар нь хамраар зөв амьсгалах байхгүй нэгдүгээр зөв амьсгалах. Хамраар зөв амьсгалаад шүлт үртэй агаар орно нэгдүгээр. Дараагаар нь болохоор энэ халдвар хаана их байдаг вэ гэхээр ер нь бол одоо ингээд өвчлүүлэх одоо би уушгины хатгаа өвчлүүлэх бактери тэгээ явжлаа гэж бодоход би өөрөө найтай ханиалгах үед надаас тэр идэвхтэй өвчл үүсэх бактериуд маань гарч байгаа гэсэн санаа. Тэгэхээр одоо олон нийтийн газар яваал тий ханиалгатай тэр хүмүүс айжуугаар их яваал өөрөө амны хал зүүхгүй зэрэг нь бол нэгдүгээр амьсгалын замын халдварыг авах шалтгаан. Тэгэхээр олон нийтийн газар явахгүй элчлэг тэжээлэг хоол хүнс идэх, дархлаагаа сайн байлгах. За тэгээ хамгийн гол юм нь амьсгалын замаар орж байгаа гэдгээр хамар угаах, хоолой зайлах гэдэг бол амьсгалын замын уушгины хатгаа үүсгэгчүүдээс сэргийлэх ихний арга хэмжээ. Ялангуяа олон нийтийн газраар явсан гэрлүүгээ орохдоо гэрээсээ гарахтаа тий ер нь хүнтэй харьцны дараа ч хамаагүй хамраа аваад хоолойгоо зайлаад байдаг бол хамгийн чухал юм бас болоод байгаа. Сүүлийн үед бол тэрийг айгүй их яриад байгаа. За
бактери гэдэг дандаа яриад байгаас гадна нөгөө вирус ч бас хоёрдугаарт уушгины амьслын дээд замын вирус, амьслын дээд замын өвчлөлт хүргэдэг боловч энэ уушгинд байгаа уушгинд бактери өрөвслийг нэмэгдүүлэх хүчин зүйл болдог. Хүчин зүйл. Тэгэхээр хоёрдугаар хүчин зүйл гэхгүй. Тэгэхээр вирусын халдвараас сэргийлэх вакцин айгүй хийгддэг болсон. Энэ айгүй чухал, хамгийн чухал бас нэг зүйл. Тэгээ улирлын чанартай хийгддэг учраас 8-9 сард хийгддэг вирусын эсрэг вакцин хийлгэх, дараагаар нь амьсгалын зам бол гам хамраа сайн зайлах, тэр одоо агаартай холон халдвараас сэргийлэхийн тулд олон нийтийн газар явахдаа айгүй сайн амны хаалт зүүх. Яг бүрэн 100% хамгаалагдах боломж бол байхгүй. Энэ одоо хүний өөрийн одоо орчинд тий энэ агаарт орчинд амьдрах чадвартай үүсгэж гэж үздэг байхгүй. Тэгэхээр бол 100% би одоо ингээл яг тэгвэл шууд бүрэн хамгаалагдана гэсэн юм бол байхгүй. Маш хэрэгцээтэй зөвлөгөөнүүдийг эмч маань өгч байна. Тэгэд бас нэг яг цаг үеийн асуудлаар эмчээс авсан зөвлөгөө мэдээлэл маань сүүлийн үед яг хятад улсад гараад байгаа шинэ төрлийн томоогийн өвчлөлийн талаар нэлээд мэдээллүүд их явж байна. Тэгэхээр манай улсад одоо орж ирсэн ирээгүй гэл фэйсбүүкээр янз бүрийн мэдээллүүд яваад байна. За тэгээд бид нар одоо яг яах ёстой, яаж өөрсдийгөө хамгаалах ёстой гэх энэ тал дээр болон энэ вирусын одоо онцлог байдал тэгээд яагаад энэ вирусыг нэлээд ач холбогдолтойгоор ингэж яриад байгаа юм бас шалтгааныг бас тодорхой мэдээлэл өгөөч гэж хүсмээр байна. За тэгээ. Ер нь бол нөгөө улирлын тамуу гэдэг вирусын шалтгаан тийм өвчин байхгүй юу. Тэгээ вирус нь бол олон жил ер нь ерөнхий мэдээлэл өгөхөд бол нөгөө хүүтэнд амьдардаг чадвартай. Тэгээ агаарын температур хасагт ороход идэвхтэй болчдөг ч юм уу. За тэгээд л нөгөө хэлбэр төрөл нь өөрчлөгдөд байдаг тийм зүйл байхгүй. Яг л нөгөө бактери уушгины хатгаатай адилхан амьсгалын замаар орж ирлээ. Амьсгалын замын өвчлөлт хүргэдэг тийм зүйл байгаа. Энэ ягаад олон нийт рүү айгүй цэцэгдээд байгаа вэ гэхээр нөгөө тодорхой тооны хүмүүс ингээд их хэмжээгээр болчихсон. Энэ олон тийш явах юм бол аюултай. Одоо нөгөө судлагдаагүй шин төрөлн шүү гэдгийг л бид нарт хэлж өгöd байгаа байдал байхгүй. Монгол улсад яг өнөөгөр бол өнөөдрийн байдлаар бол яг юу гэдэг уушгины эмчт мэдгдснээр илэрсэн тохиолдол гэж бол яриаггүй. Эндээс урьдчилан сэргийлэх арга хэмжээнүүдийг яг өмнөх жилүүдтэй адилхан вирусын одоо тий амьсгалын замын вирусээс яаж сэргийлэх вэ? Тэрнтэй бол адил гэдэг бол зөвлөгөө өгсөн. Адил гэдэг нь бас л түрүүний ярьдаг амны хаал зүүх, амьсгалын замаа цэвэр байлгах, аль болох олон нийтийн газар явахгүй, гар хөлөө угаах. Тэгээ нөгөө дархлаагаа муудуулахгүй тулд нойр хаалтай байх, эслэг дэжлэг хаалус идэх ч юм уу. Тэгээ тийм л арга хэмжээгээр урьдчилан сэргийлнэ. Тэгэхээр яг энд нэг асуудлыг аягүй сайн тодруулж хүмүүстээ бас зөвлөгөө мэдээлэл хүргэмээр санагцсан. Тэр юу вэ гэхээр аливаа өвчний шинж тэмдгүүд эдэж хоорондоо их төстэй ойлголтууд байгаа. За ер нь бол ингээд ханиалгаал яваад хахаар манайхан за ханиад төрчлээ гэл нэлээд удаан хугацаагаар ингээд ханиалгаал яваад байдаг. Гэтэл энэ нь яваандаа өөр өвчлөл за сүрье ч юм уу эсвэл хавдрын одоо шинж тэмдэг байдаг ч юм уу. Гэтэл хүмүүс ханиалгаж байгаа бол энэ ханиад гэд ингээд цаг хугацаа алдах тохиолдол байгаад байдаг. Тэгэхээр эднийг одоо яаж хооронд нь ялгах ёстой? Яг энэ эхний шинж тэмдэг дээр юун дээр нь анхаарах ёстой байдаг юм бол. Ер нь бол тийм хүмүүс нөгөө ханиалгаад ахаар тэ би нэг ханиадтай болчлоо хоолоо амаа шиг нэвчээг энэ хэсэгт байна гэж явал айгүйх олон цаг алдах юмнууд байдаг л да. Тэгээд ер нь хэд бол ханиад гэдэг нь одоо энгийн үгээр хэлэх юм бол тархинаас нэг мэдээлэл ханаагаарай гэж мэдээлэл очдөг. Тэгэхээр ер нь бол ханиалга үүсдэг байхгүй айгүй гоё. Тэгэхээр энэ ханиах гэдэг нь өөрөө гаднаас энэ амьсгалын агаар ороод цэвэрхэн гоё агаар ороод буцаа гарч явах үед цэвэр агаар биш ямар нэгэн гадны бич ч юм уу гурс олог цочрогч ямар нэг юм ирж наалтахаар хүн өөрийгөө хамгаалах тэрийг цэвэрлэх тийм рефлекс тэрнээс ханиах гэдэг өвчин бол байдаггүй. Өөрийгөө одоо нэг хамгаалах тогтолцоо хана шүү дээ. Тэгэхээр их хөвчлэн ханиалгын шалтгаан нь бол амьсгалын бактери вирусын шалтгаанд ханиад томоо төсч өвчнүүд. Гэхдээ ханиалах нь одоо нэг уурсан хаалаа гэж байгаа тэр одоо зочрохоор үүсдэг гэдэг хамгаалах рефлекс гэхээр ханиалга нь цээжний хүндийн бусад бүх эрхтэндээ холбоотой. Жишээлбэл одоо байдаг эрхтнүүд гэвэл бам бай, цагаан мөгөрс бол ард явж байгаа улаан хоол болсуулах хэрэгтэй. Дараа нь болохоор зүрх байгаа шүү дээ. Тэгэхээр эдгээр эрхтний өвчлөлтэй холбоотой бас одоо 2 дугаар шатны ханиалга үүсэх шалтгаан нь бол 2 дугаарт энд эдгээр эрхтний өвчлөлтэй холбоотой гэсэн. 3 дугаарт болохоор энэ гуурсан хоолойг
гаднаас нь дарах ч юм уу те ямар нэгэн тийм үүс хүртэй холбоотой. Үүс хүртэй. Тэгэхээр хүмүүс маань юу нэг ингэж ойлгох хэрэгтэй юм л да. Би ингээд хамараа битүүлээ, халуурлаа, ханиалгалаа гэдэг нэг 2-7 хоног хүртэл байвал яг уу ханиа том уу те. Ерөнхий мэргэжлийн хэмжээр үзүүлээд ерөнхий одоо томоолон томоодос төвчний эмчилгээ хийлгээ явж болно. Энэ 2-7 хоногоос дээш болоод давхар ямар нэг төрлийн ямар нэг шинж тэмдэг нэмэгдэж байх юм бол за энэ ер нь бол зөвхөн тэгээ томоодос төвчин биш. Арай өөр уушгинаас арай өөр юм байх уу гэж бол заавал бодох хэрэгтэй байхгүй. За тэгэхээр ядгийн дотрын ч юм уу эсвэл арай нарийн мэргэжлийн уушгины юм уу эмчрүү бол заавал явах шаардлагатай. Бүр удаад 1 сар орчим болоод ингээд бүр ингээд нэмэгдчихлээ шүү дээ. Ханиалга ерөөсөө салахгүй давхар янз бүр ямар нэг шинж тэмдэг давхар яваад байвал нарийн уушгины цэжний үндийн бусад нарийн шинжилгээг бүгдийн заавал хийлэх ёстой. Хийлэх ёстой. Айгүй олон өдөр тутмын амбулатороор хүү үзээд тахаар нэг ийм хүмүүс яваад идэг. Энэ имлгээр яваад тэр имлгээр яваад би өөртөө 2 сар ханиалгалаа. Ханиад маань арилсангүй ч гэх юм уу те. Тэгээ ингээд нөгөө нэг газараа үзүүлэхгүй өнөөдөр ч хамаар болоод ирж үзүүлчихэл маргааш дахиад өөр ч хавраа молоод очивол нөгөөдөр нь өрхтөөр очивол дараа нь дахиад уушгины эмчтэр очивол ингээ яваад ахаар жоох үр дүнгүй мэдхгүй штэ надаар ирэхээр одоо 2-7 оны эхний ханиад болов гэд нэг ерөнхий эмчилгээ гээл ирсэн хүн болгоныг бид нэр амар нарийн компьютер хийгээл шууд хавдрын онцлогоог бол хийх боломжгүй байдаг байхгүй. Тийм болохоор нэг үр дүн эмчилгээнийхээ үр дүнгээ үзэх эсвэл нэг эмнэлэг эрүүл мэндийн төвдөө хандах бүр хэрвээ боломгүй бол ер нь би 3-7 хоногоос дээш нь ханиалгах шинж тэмдэг байгаад байна. Энэ нь бол арай томоодос төвчин биш юм шиг байна гэдэг дүгнэлтийг өөртөө хийх нь шүү дээ. Тийм өөртөө хийгээд заавал нарийн мэргэжлийн эмчт хандах хэрэгтэй. Заавал. Энэ дээр яг энэ асуултан дээр ганцаар гэмчээс нэмэлт тайлбар бас мэдээлэл авмаар. Ягаад гэвэл за удаан хугацаагаар ханиалгах энэ шинж тэмдэг маань өөрөө 25 үеч ч тэр уушгины өвчлөлийн үеч гэсэн яг тавтагдаг сүрээгийн үед тэнгүүр хүмүүс яг андуурж цаг хугацаа удаах юм тохиолдол байгаад байдаг. Тэгэхээр яг эмнэлгийн хүрээнд ч гэсэн андуурдаг тохиолдол байгаад байдаг юм шиг байлаа. Тийм байлгүй яах вэ? Түрүү хэллээ одоо энэ удаан хугацаатай зөвөртэй удаан хугацаанд явсан хүмүүс жишээлбэл одоо уушгины хатгаа гэдэг өвчнийг онш тавигдаад эмчилгээ хийгээд энэ дээр нэг гол алдаа гаргаад байгаа зүйл байдаг. Тэрийг одоо яг энэ өвчин идэглээ гэдгийг заавал тодорхой хэмжээний шинжилгээнд дээр шалгах хэрэгтэй. Одоо бидний хувьд одоо над дээр ч гэсэн одоо хатгаа гэдэг өвчнөд хүмүүс ирж лээ. Тэрийг бид ямар шаардлага тавьдаг вэхээр яг тодорхой хугацаанд эмчилгээ зааж өгөөд тэр хүний биеийн байдал за өөрийн асуун дээрээс нь тодорхой хугацаанд одоо дүр сонцлогоор ямар нэгэн аргаар энэ эмчилгээний хөдөлгөөр хяндаг. Хэрвээ одоо нянгийн эсрэг мө бусад эмчилгээнд энэ үр дүнгүй тэр шинжилгээгээр өөрчлөлт гарахгүй байх юм бол одоо дараагийн онцлогооны асуудлыг бодож үздэг. Өшөө наривчлал шинжилгээнд хийдэг гэсэн. Заавал энэ нэг шалгуур шинжилгээний арга хэрэглэх хэрэгтэй байна. Тэгэхгүй тэгэл эмчилгээ хийлээ. Тэгээд одоо болцсон гэж өөрийгөө тайлбарлаад хаяа явчихдаг. Хэсэг хугацаагаар өөр өвчин байдаг, хугацаа алдаг асуудал тохиолддог. Ер нь яг мэргэжлийн эмчийн хувьд ингээд үзүүлж байгаа, ирж байгаа хавдартай өвчлөлүүдийн хувьд яг ингэж андуурж ханиад ч юм уу те өөр өвчнөд андуурж ингэж удаан өөрөө ингэж ийм ууж идэх гэж явснаар хүндрүүлээд ирчихсэн тохиолдол хэр байдаг вэ? Түгээмэл. Өстой түгээмэл. Одоо энэ нэг би анх энэ уушгины хавдрын одоо нэвтрүүлэг дээр дурдчихсэн тий одоо анх онцлогдож байгаа уушгины хавдруудын 90% нь хожуу шатанд орж байгаа гэсэн тийм тоо баримт байдаг. Энэ бол энэтэй л холбоотой. Эсвэл ямар нэгэн өвчнийг бүрэн ялгаж салгаж чадахгүй андуурагдаад удаан хугацаагаар явснаас болж тухайн уушгины хавдар нь хожуу шатанд онцлогдож байгаа. Тэгэхээр 90% гэдэг их том тоо шүү дээ. Түгээмэл гэсэн. Тэгэхээр ерөөс ямар нэгэн өвчин тавигдсан тохиолдолд эмчилгээ хийсний дараа заавал хяналтын шинжилгээ, нарийн шинжилгээ хийчих хэрэгтэй. Тэгжээж одоо бүрэн ихтгэлтэй болно. Ерөөс энэ зүгээр болчлоо гэж хайж ерөөсөө болохгүй. Тэгэхээр одоо тэрийг эмчилж байгаа эмчнэр эмчилж байгаа өвчнөө ч гэсэн өөрсдөө тэрнийг анхаарах хэрэгтэй. Миний өвчин одоо бүрэн идэгсэн байна уу? Яг юугаар батлах вэ гэдэг нотлохоо шаардах хэрэгтэй. Тэгэхээр ер нь яг нэвтрүүлгээрээ дамжуулаад бид тухайн өвчлийн хүрээнд нэг ч гэсэн тийм ээ айгүй чухал үнцэнтэй зүйлийг ойлгосоо гэж хүсдэг. Өнөөдрийн миний хувьд одоо хамгийн чухал зүйл надад бол энэ юм шиг санагдлаа тийм. Яг л ханиалгаал нэг 14-өөс дээш шанах юм бол за энэ өөр өвчлийн шинж тэмдэг байж магадгүй байна. Би тодорхой хэмжээнд үзүүлэх хэрэгтэй байна. Гэдэг энэ ойлголтыг өөрсдөө аваач гэж би хувьд бодлоо. Зөв үү? Зөв. Яг зөв. Ерөнхийдөө бол удаад байна, болохгүй байна гэд хэлэхээр эмэн таарахгүй байна гэж дахиад нэг юм авчдаг. Жохон шинж тэмдэг арилна шүү дээ. Өвчин намдаг жуухар ч юм уу. Тэгэхээр л болж ийн гэж ойлгоод өөрөө дураараа энэ юм солих
Тэ сая ганц зураг эмчилдэг шиг эмчилгээний үр дүнг өөрөө батлах зэрэг нь бол маш муу. Маш буруу болохгүй. Тэгэхээр удаан хугацааны гэдэг бол заавал анхаарах хэрэгтэй. Тэгэхээр ер нь яг ингээд уушгины ерөнхий өвчлүүдийг авч үзээд тахад голлох за хавдрын хувьд ганц зураг эмчтэй бид голлох хүчин зүйлүүдийг ярьсан. Уушгины яг энэ төрлийн астам, бронхит, за хатгаа гэд уушгины бусад өвчлүүдийн хувьд ер нь яг хүчин зүйл шалтгаан нь яг юунаас илүү их болдго юм бэл? Голлох нөлөөлж байгаа хүчин зүйл. Бүгдийн зэрэг бол авч үзэх боломж өвчин болгоо өөр байхгүй шалтгаан нь. Тэгэхээр ерөнхийд нь авч үзэх юм бол халдварт бус гэсэн хоёр өвчлөл ээж болно. Одоо бидний түгээмэл тохиолдол уушгины хатгаа гэж яриад байгаа бол халдварт өвчин байхгүй амьдралын замын халдвараар үүсгэж байгаа. Халдварт бус өвчнүүд нь болохоор зөвхөн тэр хүнтэй хамаарна. Уушгины одоо хатгаанаас босдно гэж хэлж болох нь да уушгины архаг бөглөрөлтөд өвчин бид нар бронхит гэж ярьдаг мингэр гэдэг одоо тамхичд өвчин гэж хэлэхэд бас болох байх. Дараа нь уушгины одоо астам за бусад нөгөө тоосчих уушгины тоосчих өвчнүүд за ингээд эдгээр ингээд уушгины өрөвслөөс бусад нь бол халдварт бус буюу хувь хүнээс өөрөөс шалтгаална. Хамгийн бие эсэргүүцэл сайтай байх одоо тархлаа сайтай байх гэж хүмүүс ойлгох. Ер нь бол манай уушгины өвчлөлт хоол сайдах хэвээр. Хоол сайдах хэвээр тий. Одоо энэ нөгөө халдварт биш одоо халдварт бас нэлээдгүй өвчин байдаг байна шүү дээ. Эдгээрээс нь сэргийлэхэд бол хоол сайдах хэвээр. Хоол муу турах гад ч юм уу те ямар нэгэн шалтгаанаар ер нь хоол жоохон муу иддэг. Хоол шимт хичээлээ сайн авч чаддгүй хүмүүст бол уушгины өвчин нэрвэгдэх нь бол элбэг. Ялангуяа халдварт өвчин ч гэсэн халдварт төс юу айлална. За дараагаар нь өөрийн одоо харшилж гэдэг юм уу хүний өөрийнх нь онцлог. За дараагаар нь ерөнхийдөө амьдралын зөв хэв маяг мэдээж тамхи татахгүй байх. Тамхи татах нь одоо нэг цэвэр агаар гоё уушгинд ороод уушгины өөрийнх нь дархлаа сайтай байдаг. Буцаал гарлаа те. Цэвэр агаар орлоо гарлаа. Тэрний оронд нөгөө хүн одоо энэ агаарт байгаа нь орж байгаа агаар маань агаарын доторх найрлага маань бохир тамхитай ч юм уу гадаа ч юм уу одоо энэ агаарын бохирдолт ч юм уу дараа нөгөө уур бас айгүйх ордог гэрийн уур хоолны уур ч хүртэл байд юм байна л да. Дараа нөгөө хурц үнэр арц хүч утаа гаргадаг. Одоо арц хүч уугуулдаг зарим нэг ажил төрөл байна шүү дээ. Ажлын байрууд бас гэртээ ч юм уу. Тэгэхээр амьсгалын замаар ингээнээр ойлгоход амьсгалын замаар маань орж ирж байгаагаар хэрэг цэвэрхэн байна. Төдий чиний уушгины өвчл нэрвэгдэхгүй байна. Хүрхгүй байна. Хол байж чадна. Амьсгалын замаар орж ирж байгаа одоо нэг удаа чинь тамхитайлах юм бол нэг удаа уушиг руу айгүй муухай их юм одоо бохиром ороод буцаа гараад уушгийг маань өвчлөх сүрийг тавиад байгаа байхгүй. Тэгэл өнөөдөр тавтагдаал маргааш тавтагдаал ажлын байран дээр ч гэсэн мэргэжлийн шалтгааллах нөгөө өвчлүүд байгаад байдаг шүү дээ. Одоо барилга уулуухай гэж сүлүүд аюух яриад байгаа нь. Яг одоо барилгын тоостой орчиндөө хэр зэрэг удаан байна. Тэр нь хэр зэрэг удаан хэдэн удаагийн давтамжтай байна. Тэр нь одоо өнөөдөр нэг орлоо, маргааш нэг орлоо ингээ олон удаагийн давтамжаар уушгины өвчлөлт хүргэнэ гэсэн үг байхгүй юу? Тэгэхээр гаднаас ямар агаар яаж орж ирээд яаж гарч ийнү гэдгээ одоо нүдэндээ боддог ч юм уу те. Тэгээ ер нь аль болох цэвэр агаар оруулах хамгийн чухал. Тэгээ сүүлд нь хэлэхэд бол манай уушгинд одоо миний бодлоор бас ингээд юмыг харахад уулан далгах, усан цэлэх гэдэг хоёр спорт бол айгүй зөв. Яагаад гэвэл зөв амьсгалын дасгал гэдэг нэг юм байгаад байдаг л та хүмүүс юу нэг ингэ мэдэх байх. Хамраар амьсгал аваад амьсгалаа төгжөө буцаа ажим гаргах те зэжээр амьсгал. Энэ юм болохоор саяны хоёр спортод арай илүү байд юм шиг байна л да. Тэгээ уулан далгах гэдэг нь нөгөө дээшээ алхах нь айгүй сайхан олоод амьсгал гаргаад одоо уушиг маань айгүй сайхан хийж штэ. Тий, уушиг маань айгүй сайхан ойр орох агшаа зулруулаа айгүй сайн ажилуулад тэгээд бид өндөр үл яриад ирээд чинь нөгөө өвчлөлтөөр сайтай цэвэр агаард орж ирэх агаар нь айгүй сайхан цэвэрхэн айгүй гоё агаар орж ирж уушиг баярлуулж байгаа. Дараа нь нөгөө усан цэлэх техник нь болохоор ус руу орохдоо нөгөө амьсгалаа гүнзгий аваад түгчих юм байна л да. Тэгээ аваад түгжээ дотор ороод айчмхан багаар амьсгалаа гаргадаг гэнэ. Тэгэхээр бол нөгөө уушинд сайхан агаар нөгөө цэвэр агаар орж ирлээ удаан төгж байла буцаагаад гарах гэхээр энэ хоёр тасгал юу нь бол айгүй сайн. Энэ хоёр спорт үйлээ. Энэ хоёр спорт айгүй сайн. Айгүй хэрэгтэй.
Тэгэхээр нэвтрүүлгийн маань яг гол зорилго бас яг энд чиглэж байгаа. Мэдээж тодорхой хэмжээний өвчлөлийн талаар мэдээлэл өгөхөөс илүүгээр тухайн эрхтэнд юунд илүү дуртай юм бэ те? Яаж тухайн эрхтнийг эрүүл байлгаж яаж хамгаалах ёстой юм гэдгийг үзэгчдээс мэдээлэл өгөхийг зорддог. Тэгээд Төмөн од эмчтэй маш их баярлалаа. Бидний урилгыг хүлээж авсанд олон бас мэдтгүү нэлээд хэдэн одоо чухал зүйлүүдээ мэдэж авлаа. Тэр мэдээж эхний дугаар дээр ганц зэрэг эмчтэй ярьж исэн цэвэр агаар бол уушгинд хоол юм байна. Тэгэхээр ямар хоол авахаа бид нэр сонгож явах хэрэгтэй. Гэтэл одоо хоолны тэр уур те арц хүчний уур одоо утаа юу гэдэг чинь өөрөө бас өөр төрлийн хоолдоо ордог юм байна гэдэг тодорхой хэмжээний мэдээллийг өгдөг. Тэгээд нэвтрүүлэгтэйгээ хамт байгаа үзэгч та бүхэндээ баярлалаа. Нэвтрүүлгийн 2 дугаар хэсгээр бид яг эмчийнхээ зөвлснөөр одоо ууланд алтгах нь эрүүл мэндэд ямар чухал ач холбогдолтой. Энэ дээрээс нь яг энэ өвчлөлүүдийн үед хамгийн их хэрэглэгдэг тийм ээ антибиотикны хэрэглээ өөрөө Монгол улсад ямар байгаа нь бид нар юун дээр их илүү их анхаарах ёстой тухай сонирхолтой мэдээллийг бид бэлдсэн байгаа. Тунгуудахгүй эргээд толцгаая. Бүгд найрамдах Хятад ард улсад бүртгэгдсэн уушгины хатгалгаа өвчнөөс урьдчилан сэргийлэх зөвлөмж. Халдварын эрсдэлтэй бүс нутагт аль болох зорчихгүй, зочин урихгүй байх, гэрийн тэжээвэр болон бусад амьтдаас хол байх, арьс салстаа гэмтээхгүй байх, амьтны өтгөн сангасаар бохирлогдсон эд зүйлсд хүрэхгүй байх, мал амьтны зах аж ахуйгаар орохгүй байх, хүнтэй гар барилахаас зайлсхийх хэрэгтэй. Коронавирусээс өөрийгөө хэрхэн хамгаалах вэ? Гараа савандаж угаах, халдваргүйжүүлэгч тогтмол хэрэглэх. Ханиах найтах үедээ ам хамраа дарах, амны алчуур, амны маскыг тогтмол хэрэглэх. Хэрэглэсний дараа бохир салбидаг амны маскыг тагтай хогийн саванд хаях. Мөн олон нийтийн хамарсан үйл ажиллагаанд оролцохгүй байж, маскыг зөв сонгож зөв хэрэглэх нь олон эрсдлээс таныг хамгаалах болно. Нэвтрүүлэгтээ эргэн тавтай морил үзэгчтэй өнөөдөр ихэмч нэвтрүүлэг маань уушгины өвчлөл эмгүүдийн талаар та бүхэндээ зөвлөгөө мэдээллийг өгч байгаа. Ер нь уушиг одоо юунд дуртай вэ гэж бид нэр ярилцаад байгаа шүү дээ. Тэгэхээр мэдээж уушгины хувьд цэвэр агаар гэдэг өөрөө одоо яг бидний хоол хүнс шиг одоо хоолж байгааг нэг хэлбэрээ гэж ярьж ирсэн. Тэгэхээр ер нь уушиганд хамгийн чухал зүйл нь юу байдаг юм бол? Ерөөсөө хүчил төрөгчийг аваад бодисын солилцоогоор хангаж байгаа гол эрхтэн гэж хэлж байгаа. Тэгэхээр одоо агаарт байгаа хүчил төрөгчийн концентрац хэмжээ гэдэг нь цэвэр агаар хамгийн чухал зүйл. Тэгэхээр одоо манайх шиг юм бохир орчин агаарт байж байгаа улсууд ерөөсөө цэвэр агаарт байх. Тэгээд алхаж одоо уушгаад асгалжуулах нь хамгийн чухал зүйл л гэж ойлгож байна. Тэгэхээр яг нэвтрүүлгийн 2 дугаар хэсэгт яг энэ талаар та бүхэнд бас зөвлөгөө мэдээллийг хүргэхээр бэлдсэн байгаа. Тэгээд чигээ судалдан нэрээ. За сайн байцгаана уу? Энэ өдрийн мэнд хүргэе. Нэвтрүүлгийн урилгыг хүлээж авсанд маш их баярлалаа. Тэгэхээр Монголын явган аяллалтын холбооны, алхалтын холбооны алхагчид, аялагчид өнөөдөр нэвтрүүлэгт маань ирсэн байгаамаа. Тэгээ амар төвшин ариун эрдэнэ хоёртаа маш их баярлалаа. Баярлалаа. Тэрөө эмчээсээс асуужсэн. Уушиг яг юунд дуртай вэ гэсэн мэдээж цэвэр агаар бол уушигны хувьд хоол. За дээрэс нь алхаж бас өөрийгөө тасгалжуулах хэрэгтэй гэж эмч маань бас зөвлөж байна. Тэгэхээр яг энэ талаар өнөөдөр үзэгчтэйгээ хоёр зочинтойгоо бас ярилцах болно. Тэгэхээр нэвтрүүлгийн 2 дугаар хэсэгт бид эрүүл амьдралын хэм маягийг илүү их сурталчилдаг. Тэгэхээр ер нь хоёрын маань хувьд яг явган алхалтаар хичээлээд хэдэн жил болж байна. Ямар үр дүнгуудыг би дээрээ бас мэдэрж байна. Хүн өөрчлөлтийг өөрөөсөө гэж ярьдаг шүү дээ, тийм ээ. За самсам тав хүний өдрийн мэндийг хүргэе. За алхалт хүнд ямар хэрэгтэй юм бэ гэхээр за 3 төрлийн хэрэгтэй. За нэгдүгээр эрүүл мэндийн хувьд хэрэгтэй байна. За хоёрдугаарт нь найз нөхөрлөлийг бий болгох юм байна. За гуравдугаарт нь үзэл санаагаа илэрхийлдэг юм байна гэд. Ерөнхийдөө дэлхийн нийтээр бол 3 төрөл туугаа авч үзэж байгаа. Алхалт бол тийм зүйл хэрэгтэй байна. За яагаад алхах? Тэгэхээр яагаад алхах хэрэгтэй болсон бэ гэхээр жишээ нь ингээд хүн төрөлхтөн чи ингээд юу гэдэг нь лефт зохион бүтээгээ ч юм уу лизийн удирдлага зохион бүтээсэн юм шүү дээ. Тэр энэ болгон нээлтүүд болгон цаг хугацааг хэмнэх гэж зохион бүтээгдсэн байдаг. Цаг хугацаагаа хэмнэснээр хүмүүс дахиад нэг эрсдэлтэй зүйл буюу аливаа юм чи нөгөө сайн болон муу үр дүнтэй. Тэгэхээр хөдөлгөөний хомсд орсон. Өөрөөр хэлбэл 21-р зуун бол хүн төрлөختөн хөдөлгөөний хомсдлоос үүдэлтэй бүх төрлийн өвчин эмгүүдийг тусч ирсэн. Үүний нэгэн том илэрлэл нь бол одоо жишээ нь одоо сүүлийн үед ярьдаг өвчин задвтсан гэх тээ. Тэгэхээр энэ юунаас үүдэлтэй хөрөл хөдөлгөөн. За хөдөлгөөн ямар хөдөлгөөн хийх хэрэгтэй вэ гэхээр
хамгийн анхны буюу ерөөсө хүн болгон бид нар хөлд орсноос ахуулаад одоо 80 настай өтгөс буурал хүртэл яг үгээр алхалтыг хийснээрээ хамгийн тийм зөв дасгал болох юм байна гэж. Ариутнаас асуух ер нь яг алхалтаар хичээллээд энэ одоо зүйлийг сонирхоо тийм ээ хэр удаж чинь явгаа алхдаг болсноорхоор биед гарч байгаа өөрт одоо өөрчлөлтийг өөрөөсөө гэдэг шиг өөрт нь гарч байгаа өөрчлөлтүүд ямар өөрчлөлтүүд мэдрэгдсэн бэ? Эхний одоо. Тэргүй хаа миний хувьд ч гэсэн ер нь бол энэ Монголын явган алхалтын холбооны гишүүн болоод удаагүй байна. За ягаад сонирхож эхэлсэн бэ гэхлээр би өөрөө бас аюу тийм түрүүний манай амрагийн хэлдгэр хөдөлгөөний хомсдолд одоо орчихсон хүмүүсийн нэг л дээ. За ажил дээр очиод яг л компьютераар суугаад л ажиллая гэдэг л суудаг. Тэгэл ямар ч хөдөлгөөнгүй байж байгаа л гарч цайны цагаар очиж нэг хоолоо идэл буцаж ирээл компьютераар гарч суудаг. Яг л ийм амьдралын хэм маягтай болчихсон байсан. За үүнээс үүдэлтэй бол баг хэмжээгээр бол таргалалт бий болчихсон байсан. За тэгэхээр тийм нодлонгоос эхлүүлээд бол богд уул руу галгаж эхэлсэн гэр бүл яамд. За тэгээд өнгөрсөн одоо энэ 2019 оны зунаас бол одоо Монголын явган алхалтын холбооны гишүүн болоод одоо 7 хоног болгоны одоо алхалтуудад бол идэвхтэй оролцоод ингэ явж байна. За миний хувьд бол одоо бас өөртөө бол бас мэдрэгдэж байгаа. Яг гэвэл бид нар ч өөр энэ Улаанбаатар хот маань ямар их анхаарал бохирдолтой байгаа байлаа те. Зөвхөн одоо нөгөө гэр хорооллын яндангаас гарч байгаа утгаанаас илүүтэйгээр одоо машин техникээс гарч байгаа одоо хүнд металлууд те маш их анхаарал бохирдуулж штэ. Тэгээд үүнтэй холбоотойгоор бол 7 хоног болгон ядчлаг цэвэр агаарт гараад ингээд гэр бүлийн юмд алхдаг болсон. Мэдээ цэвэр агаарт алхах уушгинд одоо сайн чанарын хоол тэжээлийг авч ийн гэж ойлгож байна. Тэгэхээр явган алхалт гэдэг алхалтын дасгалтай нийлүүлээд ингэж хийхээр ямар үр дүнтэй байдаг юм бол? За яг нөгөө уушиг гэдэг юм одоо хүн хүчил төрөгчөөр ингээд амьсгалснараа яах вэ гэхээр энэ одоо энэ алхалт хийснээр ингээд жигд ийм тодорхой одоо юу гэдэг ийм одоо гинт ийм огцон хөдөлгөөн биш те. Энэ жигд алхалт чинь хүний уушгины тэлэлтийг үүсгэдэг байхгүй. Тэгээ уушгины тэлэлт үүсэж чинь гэдэг нь өөрөө яаж юм гэхээр хүчил төрөгчийн цусан тач хүчил төрөгчийн хэмжээг нэмж байгаа. Дахиад нэг юм хэлэхэд одоо ингээд мартамхай болцсон гэж ярьдаг шүү дээ те. Одоо жишээ нь Солонгост бид нар сая очиод Солонгосын явган алхалтын холбооныхонтой хамтраад 2-3 алхалтыг зохион байгууллаа. Тэгвэл Солонгосны тэр ард түмэн алхах болсон. Хөгшдөөс ахуулаад хүүхдүүд нь хүртэл энэ юу вэ гэхээр Альцгеймерийн өвчин гэж ярьдаг те. Тэр хүн ингээ мартан сандаг болсон. Энэ ой санамжийг хүртэл сайжруулахад юу вэ гэхээр л хамгийн энэ тэргүүний хийх бидний хөдөлгөөн маань алхалт юм байна гэж. Бид нар энэ хоол хүнсэндээ бол нэг хэсэг анхаарч ирсэн байна. Одоо бид нар чи хоол хүнсээс гадна одоо юу гэдэг илүү тийм зардал гарахгүй гэдэг. Одоо фитнес жимд явахаар чинь ингээл хувцас сунаар одоо мөнгө санхүүгээл хүнд хэцүү шүү дээ те. Тэгтэл бид нарт ерөөсөө байгаа юм юу гэхээр тодорхой өвлөлт бол улаан хувцас өмслөө. Тэгээд алхах хэрэгтэй байна. Алхахдаа бид нар алхалтыг заавал уулаадаар алхах гэж ойлгоод ээж болохгүй. Одоо бид нар хотын алхалтыг хийх хэрэгтэй. Гарах хэрэгтэй гэх тээ. Одоо бүр ийм жишээс манай ариун эрдэнэ бол сайн мэдж байгаа энэ талаар одоо Япон, Солонгос, энэ Азийн орнуудад 4 хүртэлх давхартай байгууллагууд лифтээ зогсоохоо болцсон. Яадгүй гэхээр 4 хүртэлх давхаргууд дандаа алхаж явдаг гэсэн. Энэ нь өөрөө байгууллагын эрүүл мэндийн гарч байгаа зардлыг 20% боруулж байна гэдгийг дэлхийн эрүүл мэндийн байгууллагаас судалгаа гаргацсан. Тийм. Манай эмнэлгүүд дээр айгүй хөөрхөн байдаг. Тэр надад их санагдсан нэг шатны ингээд гişгүүр болгон дээр та нэг шат алхлаа, тэдэн гар шатаалаа. Энэ таны одоо уушгин цай, энэ нэрүүл мэндэд цай ингээд. Тэгээ тэрийг ингээ уншаад явахаар алхаад авир юм шиг санагдаад тэгээ одоо тэр их айгүй гой санаа байсан. Хүнийг бас айгүй гой сэтэлжүүлж байгаа байхгүй тий. Ер нь төрөө хэлсэн шүү дээ. Заавал уул хадаар ингээд яваад ингээд цаг зав гаргах гал бас нэг төлөвлөөд ингээд цаг зав гаргахаж бас нэг их ажил доон цаг зав гарч өгдөггүй шүү дээ. Тэгэхээр энэ амьдралдаа энэ алхалтыг одоо яаж дадал зуршил хэвшил болох юм түрүүн шиг одоо нэг лифтээр явахгүй явгаа алхдаг ч юм уу. Бас нэг юм сонирхолтой асуулт байна. Өдөрт одоо нэг 2 литр ус уух хэрэгтэй гэдэг хүн болгон усны хэрэглээний талаар мэдгдэлтэй болонгуудаа тэрийг аягүйх нөхөх гэж хичээдэг шиг ер нь өдөрт хэд орчим километр хүн ингээд явган алхахчаад хүний бас бие тодорхой хэмжээний сайн ч юм уу эерэг өөрчлөлтийг авчирна гэж үздэг юм бол. Ер нь бол хамгийн багадаа өдөрт 10,000 алхалтыг хийж явах хэрэгтэй гэж үздэг юм байлээ. Тэгээ одоо ихэнх хүмүүс маань бол ухаалаг хүчтэй болчихсон байж байгаа шүү дээ. Ухаалаг хүчсэн дээр бол одоо юу гэдгийг тэр алхалтыг бол ингээ хэмжиж яадаг юм аппликейшн хэлцэндээ гарцсан байж байна. Тэгэхээр тэр аппликейшнаараа одоо өөрийнхөө өдөрт хэд алхаж байгаагаа тий 10,000 гэдэг нэг хязгаар тогтоогоод ч юм 15 ч гэх юм ингээд хязгаар тогтоогоод за тэрэндээ хүрэхин тулд одоо яаж алхах хэвтэй хаагаар алхах хэвтэй гэдгээ өөрөө төлөвлөд ингээ бас явах боломжтой. За ер нь бол сүүлийн үед бол одоо энэ замын төгжрэл гээл их ойрхон газар хүртэл одоо ажилдаа машин унаагаараа явдаг те. Энийг болоод одоо юу гэдгийг гэрээсээ ажил руугаа алхдаг
ийм хөвшил рүүгээ л орчих хэрэгтэй юм бэлээ. Тэгээ миний хувьд бол одоо яг нэг түрүүний ярьдаг тэр аппликейшн дээрээс ингээ харж байхад бол 10,000 алхалт бол маш амархан тийм болчихдог юм. Ерөөс нэг алхалт чинь нэг 40-оос за 35-аас нэг 50 см байгаа байхгүй. Тэр эн чинь өөрөөр хэлбэл хүн 1 цагт алхахад 5 км-ийн хурдтай алхах. Тэгээ бид нар хүүхд тогтоо бодлого тогтоох хэрэглэдэг байсан шүү дээ. Тэгэхээр хүн өдөрт ерөөсөө 5 км алхах хэрэгтэй байна. Тэгэхээр тухайн өдөртөө ярьж байгаа сэдвтэйгээ холбогдуулаад бид 2 дугаар хэсэгтээ одоо тухайн өвчлөлийг яаж одоо дэмнэх вэ те яаж амьдралын зөв хэв маягт одоо оруулах вэ гэж ярилцаад байгаа шүү. Тэгэхээр ер нь уушгины өвчлөлд өөрөө цэвэр агаар гэдэг айгаа чухал байдаг. Тэгэхээр би зөвхөн нэг одоо Шведэд амьдардаг найзаас сонсч ирсэн. Шведийн одоо уушгины өвчлөлтэй өвчтнүүдтэй эмчнэр нь нөгөө ууланд явгаа алхалт хийхийг зөвлөдөг гинэ. Тэгээд мод тэврэхтэй. Тэгэхээр мод ч өөр хүчил төрөгч их ялгаруулдаг. Дээрээс нь ууланд явгаа алхалт хийх нь одоо уушгинд их сайн гэж зөвлөгөө өгдөгсөн. Яг тэрнтэй адилхан ер нь уушгины өвчлөлтэй хүмүүс яг энэ алхалт цэвэр агаар гэд энэ зүйлийг хэр чухал тооцож үзэж эрүүл мэндэд анхаарах хэрэгтэй юм байна. Энэ хамгийн чухал зүйл ээ. Эргэлзээ байхгүй. Хүчил төрөгчөл эсвэл уушгины гол тэжээл хоол. Тэгээд одоо энэ агаарт эрүүл агаарт хүчил төрөгч цэвэр агаартай газар алхахаар бол уушгины өвчнүүдээс сэргийлэх боломжтой болно. Дээрээс нь одоо уушгины хууч өвчтэй хүмүүс нь одоо эдгэрэлтэнд шээс нөлөөлнө. Дээрээс нь уушгины энэ дасгалжуулалт төсвөрлөх чадвар нэмэгдэнэ. Тэгэхээр ямар босод өөр өвчнүүдийн үед одоо эмчилгээ хийхэд тухайн уушгины талаас хүндрэх өвчлөх эрсдэл нь буурна гэдэг их олон давуу талтай. Ерөөсөө зайлшгүй хамгийн чухал зүйл бол цэвэр агаар гэж ойлгож болж байна тийм. Тэгээд нэвтрүүлгийн урилгыг хүлээж авсан холбооныхаа алхагчдад маш их баярлалаа. Тэгээд маш үнцэнтэй мэдээллийг өгсөн гэдэгт итгэлтэй байна. Тэгээд үргэлжлүүлээд яг 2 дугаар хэсгээр одоо уушгины өвчлөл, хавдрын өвчлөл, сүрье гэдэг өвчлүүд маань өөрөө эмийн хувьд нэлээд хэрэглээг шаарддаг. Тэр ч утгаараа бид дараагийнхаа хэсэгт яг эмийн зөв цогцтой хэрэглээ гэсэн сэдвийн дагуу та бүхэнтэйгээ ярилцахаар бэлдсэн байгаа. Тун удахгүй эргээд олцгаая. Нэвтрүүлэгтээ эргэн тавтаа морил үзэгчтэй өнөөдөр бид уушгины өвчлийн талаар та бүхэндээ урьдчилан сэргийлэгч хэлүүлэх зөвлөгөө мэдээллийг эмчийнхаа хамтаас хүргэж байгаа. Тэгэхээр нэвтрүүлгийнхаа дараагийн хэсэгт эрдэнэчийн мэгэмчийг урьсан байгаамаа. Тэгээд бид гурийн одоо энэ хэсэгт ярилцах сэдэв маань ерөнхийдөө сүүлийн үед антибиотикны хэрэглээ өөрөө маш чухал асуудал болоод байгаа юм. Тэр дундаа монголчууд одоо дур мэдэн одоо ийм их авч хэрэгэлдэг. Энэ нь өөрөө эргээд тухайн одоо эмчлүүлэгчийг өвчтний хүмүүсийг өвчлүүлэх гэдэг олон зүйл дээр бид нар одоо ярьж дуурах цаг болжээ гэж бодож байна. Тэгэхээр энэ талаар бас гуруулаа яриагаа үргэлжлүүлээ. Сүүлийн үед хүмүүс одоо эмх замбараагүй антибиотик хэрэгэлдэг болсон. За энэ нь юу вэ гэхээр эргээд нөгөө тухайн өрөвсөлт өвчнүүдийн үед одоо дараачихаа шатны ингээд эмнэлэгт очиод үзүүлээд одоо эдгэрэх процессд бол маш их сөргөөр нөлөөлж яадаг. За тийм ч учраас өнгөрсөн онд одоо антибиотикийг зохистой хэрэглэе. За антибиотикийг жороор олгоё гэд одоо том ураа төвшүүлээд энэ талаар үйл ажиллагаа явуулж байгаа. За антибиотикийг яадаг вөхтөр манайхны одоо эмчид очихоос өмнө ам дамжаад одоо энэ сайн гин тэр сайн гин гэд хэрэгжилдэг. Тэгтэл антибиотик гэдэг маань өөрөө яг тодорхой нянгийн эсрэг үйлчлэхээс гадна өшөө хүний биед маш их сөрөг нөлөөтэй. Тэгээд тухайн нянд одоо ямар нэгэн байдлаар өргөлөл өөр одоо чинь бөөр өрсөлөөгээд антибиотик хэрэгэлсэн байтал уушгины өрсөлийн үед хэрэглэхэд тэр маань тасал үүсгэждгээр их аюултай. Тэгээд одоо олон юм тасалтай өвчлөлүүд бол гарч ирж байна. За энэ маань юу гэсэн үг гэхээр одоо чинь хамгийн дөрөв одоо бидний өдөр тутам хэрэгэлдэг амбицлин гэдэг одоо хэн дуртай ханаадан давч хэрэгэлдэг байсан. За энэ үед болохоор яадаг вөхтөр амбицлин төсвөртэй. Учираас амбицлины төрлийн антибиотик хэрэглэхэд үр дүнгүй. За клоритромицин гэдэг одоо чинь макролитийн эхний үеийн антибиотик эритромициныг аваад хэрэглэхэд яадаг вөхтөр дараад нь дахиад өрөвслийн үед тухайн одоо антибиотик хэрэглэхэд ямар ч үр дүнгүй болох. Одоо хамгийн гол аюул нь юу вэ гэхээр тухайн хүний бие махбод тухайн антибиотикт одоо өргөлт төсвөртэй болчтөр дараачийн өвчлөлд өргөлөл энэ мань одоо маш их тийм муугар нөлөөлдөг. Өргөлүүд эдгэрэх процессд нь сөргөөр нөлөөлдөг юм байна. Ганцхан эмчээс асуухад ер нь одоо эмчнэрийн ярьж байгааг олон сонсчлаасан л да. Эм гэдэг өөрөө эмчийн хувьд одоо барьж тэмцдэг ганц зэвсэг юм аа. Гэтэл энэ одоо замраагүй эмийн хэрэглэнээс болоод бид нар одоо тэдэн жилийн дараа ч юм уу бид нар одоо барьж тулалдах зэвсэггүй болох гээд яг л ийм аюул бидэнд ирээд байна гэж ярьж байсан. Энэ тал дээр
Тэглүү яг эми бодис гэдэг бол яг тодорхой заалт шалтгааныг гаргаж ээж таарсан хүнд нь таарсан тунгаар нь хэрглэж ээж л үр дүнгээ гаргадаг. Одоо энэ антибиотик гэдэг юмны сайн үйлчлэгээр хамгийн гол үйлчлэх нь нянгийн эсрэг үйлчлэх гэдэг тийм. Одоо нянгийн халдвар авсан тохиолдолд бид нэг тэр нянг устгаж дарангуулах гэж хэргэлдэг юмыг одоо сайн хэллээ замбраагүй хэрэглэн дээр нянгийн халдваргүй тохиолдолд хүмүүс дур мэдээ хэргэлдэг. Тэгэхээр яг тухайн үед замбраагүй хэрэглэснээрээ муу үр дагавар нь юу гэдэг вэ гэхээр яг дараа нь нянгийн халдварын шалтгаан гараад тэр нь дэмжлэгээ хийхээр нөгөөх нь тэсвэртэй болоод үр дүн гардаг. Одоо сүүлийн үед эмнэлгүүдээр нэг хүмүүсийн ярьж байгаа нэг эмерса гэдэг нэг халдвар их түгээмэл болж байна л да. Тэр нь одоо мэдцээнд тэсвэртэй алтлаг стафилококк гэдэг үүсгэгч нь эмэнд үйлчлэгээ байхгүй тэгээд хэмжээгээ тархаж байгаа бүх эмнэлгүүдийн тулгымцсан асуудал болоод одоо тэр зүүн одоо мэслийн эмчилгээ хийдэг эмнэлгүүд дээр одоо шархны эдгэрэлт нөлөөлөл муугаар нөлөөлөөд ийм байдал ноцтой байдал үүсгэдэг. Тэгэхээр одоо ерөөсөө яг тулгымцсан асуудал болчиход байна хэрэглээ. За тэгээ яг энэ хэрэглээ тал дээр нэмээд дахиад нэг үг хэлчихье гэж бодож байна. Антибиотикийг яг зөв цагт нь одоо зөв тунгаар, зөв хугацаагаар зөв хэрэглэх асуудал аягүй чухал байхгүй юу? Манайхан ч яадаг вэ гэхээр антибиотик хэрэглээд халуураад антибиотик эмч өчөж өглөө 7 хоног гэхэд яадаг 1-2 хоног чулаа одоо зүгээр болсон чи одоо би хэрэглээд хэрэггүй гэж хайдаг. Энэ мэн одоо эргээд нөгөө хүнд маань нөгөө антибиотик тасал болчихдог. Одоо бүрэн өөрөөр хэлбэл нянгаа устгахгүй муужруулад ч юм уу одоо нэг тийм унтаа байдалд оруулаад орчихлоо гэсэн үг. Тэгэхээр юу вэ гэхээр яг тодорхой хугацаагаар яг эмчийн заасан заавраа хэрэглэх асуудал гэж байна. Чин манайх өөрсдөө дур мэддэг. За энэ цаанаас нь надад одоо 2 ширхгээр бичиж өгсөн чи яадаг юм би нэгээр нуучи одоо хайрлаж юм шиг гэдэг ч юм уу те. Тиймэрхүүгээр нэг тунгаа бууруулаад 3-аар нуучдаг. 3-аар нуучдаг те. Эн чин эргээд яадаг өгтөр нөгөө эдгэрэх процесс, сайжрах процессд нөлөөлөхөөс илүүтэйгээр яадаг өгтөр одоо нөгөө эмэн тасалтаар. Ер нь яг нөгөө яг найз нөхд ойрын хүрээлт дон тиймэрхүү яриа явж шүү дээ. За ингээд 2-оор нуучи, эсвэл ингээл өдрөө уучи, 3-аар нуучи гэдэг. Доржид таарсан дулмаа таардаг байхгүй юу? Тэгээ манайхан ч хамгийн гол нь тэгээ хэрэгжилдэг байхгүй юу? Наадах чинь би 2 хоног угаал нам, ганцхан хэрэглээд нам гэдэг байхгүй юу? Тэгээд тэр чинь үндсэндээ антибиотикаа устгах зүгээр муужруулчаад дахиад эмчэд очлоо нөгөө антибиотик бичдэг тэр хүнд өөр нэг өрөвсөл үүслэхэд ямар ч үр дүнг болчихдог. Тэгэхээр энэ антибиотик чинь өөрөө 2 том төрөл болдог байхгүй юу? Эмнэлгийн нөхцөлд юу хэрэглэх үү? Анган шатны эхэлсэн үед юу хэрэглэх үү гэд. Энд чинь ингээ хоорондоо ялгаатай. Тэгтэл яадаг вэ гэхээр манайх ч бүр эмнэлгийн нөөц антибиотик хараад байдаг. Антибиотик руу нөгөө эмнэлгийн бүр нөөц антибиотик руу ороод хэрэгжилдэг. Одоо ерөөс хамгийн сайн нэг гэсэн энэ л өстө нам болдог гэд одоо нам дардаг гэд. Тэгэхээр тэр хүн чинь ямар нэгэн байдлаар бас ингээл өрөөсөл төвчин хүндрээд эмнэлэгт очиход одоо нөгөө мэсцлийн ширээн дээр очдог ч юм уу ямар нэгэн байдлаар ингээл эмнэлэгт хүндрээд очиход нөгөө хүн яадаг вөхтөр за би энэ хүнд нөөц антибиотикийг хэрэглэе гэд хэрэглэхээр ямар ч үр дүнгүй байна. Аль хэдийн тэрэнд мэдрэг болсон байдаг. Энэ бол одоо хаас айгу ганцхан Монгол улсад ч төдийгүй дэлхийд дахинд энэ антибиотикийн эмх замбраагүй хэрэглээ. Өшөө антибиотикийн тун баг байх. Өшөө антибиотикийн энд юу ордог вөхтөр яг нөгөө зөв хэрэглээг өгс болж тухайн хүнд үүсэх дасал гэдэг юм. Тэгтэл ням нас чинь нөгөө антибиотиктэй төсвөртэй болцсон байгаа байхгүй юу. Тухайн хүн анхудаа стафилококк үүсгэхэд өмнө тэр стафилококк нь тухайн одоо өөрөөр хэлбэл стафилококкийн эсрэг сайн нянгуудад өөртөө нөгөө ням төсвөртэй болцсон байгаа учраас юу ч хэрэгэлсэн одоо адилхан байна гэдэг маань тэр эмерсай нэмэх гэдэг маань ер нь тийм байхгүй. Өөрөө би ерөөсөө өвдөггүй би антибиотик хэрэглээгүй гэтэл яах нь вэ? Тухайн ням нь одоо тэрний төсвөртэй болцсон байгаа. Энэ бол бас их том харанга. Тэгээ орчин үед бол одоо энэ харангаа эсрэг дэлхийд дахин бүрдэлх эрүүл мэндийн байгууллага хүртэл одоо энэ санаанд гаргаж хамгийн түрүүн антибиотикийг зөв зохистой хэрэглэх асуудал чухал юм аа. Хоёрдугаарт нь яг үүсгэгчийн эсрэг одоо антибиотикийг хэрэглэнэ. Одоо хин дуртай хүн зүгээр л ханиад хүрээд ч юм уу зүгээр нэг бөөр өвдөд ч юм уу одоо шууд авч хэрэглэхийг бол зөвшөөрөхгүй байна. Ер нь антибиотик ингээ буруу хэрэглэх нь их хэмжээгээр хэрэглэх нь муу гэж хүн болгон мэддэг хэрнээ бид нар нөгөө зөв амьдралын зөв дадал зуршил суралцааг бол байна л да. Нэгт антибиотикны буруу хэрэглээ их байгаа даа. Хоёрт замбраагүй хэрэглээтэй. Дээрээс нь надад нэг эмч ярьж ирсэн. Манайхан нэг цээжний хідэн эмтэй. За толгой өвдвөл тэр гидс өвдвөл тэр гэх тэнгүүтээ нөгөөтгөө ингээл нэг шинж тэмдэглэрэнгүүт угаасаа эмчэд очихоор баг энийг бичиж өгдөг гэл өөртөө гонш тавиад авч хэрэгэлдэг. Дээрээс нь хүүхдэд одоо антибиотикийн замбрааг хэрэглээ айгүй хөндөр байгаа даа. Энд дээр яг зүгээр нэмэлт мэдрэлт 0-5 настай хүүхдийн имийг үнэгүй өгдөг. Тэгээд ингээд зүгээр би ингээд аптекад зогсчихсан чинь шууд одоо эмчээрээ очиод эм бичүүлээд авчдаг.
яа дараач ханиад хүрхээр нь хэрэглэх юм фломакс бичээд өгч. Дараад нь өвдөхөр хэрэглэх юм калоритром бичээд өгч гэх. Энэ процедур бол яг үннийг хэлэхэд эмийн тасалтай одоо антибиотик тасалтай ийм асуудал үүсгэхэд бол маш их чухалж байгаа. Ер нь бол хүүхдийн амьсгалын замын өвчин бүгдээр нянгаар үүсгэгддэггүй. Энэ бол одоо өөрөөр хэлбэл томуу өвчний вирусаар үүсгэгддэг байхгүй юу? Вирус чинь өөрөө өндөр халуурна. Энд чинь эмгэг зам гэж юмд чинь байна штэ. Эхний 3 хоног өндөр халуурн тэгээд хамраа манаас нь одоо нөгөө нус цэрн нэгсээд ингээд нэг 7 хоногийн дотор идэгнэ. 7-оос 10 хоногт өөрөө нөгөө байгалийнхаа замаар идэх ёстой байдал чинь манайхан ч яадаг өгтөр 3 хоног халуурх өөөнөөс өндөр халуур чинь за одоо энэ хатгаа болох нь түргэн шиг аваатахыг л зарим нь бол эмчид очиж байгаа. Эмчид очиход бол одоо би бас нэг сайшаалтай зүйлэг хэлэхэд манай хүүхдийн эмчнэр антибиотик бичихээ болцсон байлээ. Тэр бол өстой маш том сайшаал гэж бодож байна. За тэгээд бүр ингээ болохгүй нөхөл. За яг танаа хүүхд хатгаа болох гээд байгаа учраас би эхний эгнээний антибиотик авъя гэж бичдэг болсон. Энэ бол айгүй том дэвшил. Түүнээс биш одоогоос нэг 10 жилийн өмнө бол толгой дарааж антибиотик бичдэг. Яагаад гэвэл хүндрэхээс нь сэргийлж авахгүй гэдэг. Гэтэл яг үннийг хэлэхэд антибиотик бол хүндрэхээс сэргийлдэг эд биш. Өөр хүндрэлээс сэргийлдэг зүйлүүд байдаг байхгүй. Антибиотик бол тэр өвчний хүндрэлээс сэргийлдэг. Яг нянгал устгах үйлчлэгтэй. Тэгээд нэг устгахтаа их хоруу чанартай гэж болно. Хүний эргэтийн системийг тэр чигээр нь хямраачдаг. Гидсний ашигтаануудыг бүгдийг байхгүй болгочдөг. Инхээр яадгүй гэхээр хамгийн түрүүн гарч ирдэг юм гүйлгээд ирдэг. Одоо хотод гидсний замаас хямрал гарч ирдэг. Дээрээс нь одоо дархлаа дарангуулал дахиад нэг ханиад хүрдэг. 3 хоног дахиад шингэн ус гоож идэрдэг. Өө яа хүүхдээ дахиад ханиад авчлаа гэж ирдэг. Манай хүүхдөрөөсөө идэхгүй энэ өвлж ханиад хүрлээ гэдэг маань бас нөгөө эхлэлийн манай ханганы одоо нэг тийм дур мэдэн эм хэрэглэх асуудалд бол энэ асуудал бол маш одоо тийм тэдний одоо улбаа гэж бодож байгаа. Яг одоо ч томоогийн дэгдэлтийн үеийн ч одоо антибиотикийн замбрааг хэрэглэний оргилыг болж харж байна тий. Ерөөсөө яг томоо дэгдсэн үед замбрааг антибиотик хэрэглэж олон жил хэрэгжилж байгаа. Тэгээ практикээр ингээд зүгээр энгийн хүн эмийн санд ороод явахад ажиглагддаг хэдэн зүйл байдаг л да. Тэрний үгээр одоо нэг хүн оронгуудаа хүүхдийнхээ зовёрыг хэлэнгүүт нөгөө им зарж байгаа хүн нь тухайн зовёрын сонсонгуудаа тэгээ дээрээс нь тэр хүний төрөвчний хэмжээнд тааруулаад им зарж явах юм. Би зөндөө харсан. Тэгэхээр үнэн замбрааг хэрэглээтэй тэр энэ хөө одоо сүүлийн үед жороор өгдөг болсон учраас том гэж харж байна тий. Одоо зэгцэрх бохоо тэгээд. Тэгвэл яг энэ антибиотикийн буруу хэрэглээ дээр одоо нэвтрүүлгийнхаа зүгээс нэг мессеж өгье л да. Яг энэ антибиотикны буруу хэрэглээ замбраагүй хэрэглээтэй байгаа таны хүүхэд одоо тухайн антибиотикуудад тэсвэртэй болоод тийм ээ байгаад бол эцсийн үр дүнд бид нэр одоо юу гэж харах вэ? Бид нар ямар зүйлийг өөрсдөө дуудаж байна? Одоо аюул харанх одоо юу ч гэмээр аимшиг ерөөсөө эмчилэгдэхгүй шүү дээ. Эмчилэгдэхгүй. Юу ч хэрэглээд ямар ч нэмэргүй. Одоо энд эмчж гараа оргон тийм. Энгийн халдвар авах. Зүгээр энгийн халдвар ангууд тийм ээ. Боломжгүй тэсвэртэй. Яг тэгэхээр бүх юм тэсвэртэй болчтой. Дараа чи өнөөдөр антибиотикийн 90% бол одоо өөрөөр хэлбэл пик дээдэлтэй тулцсан байхгүй. Одоо шинээр нэг антибиотик гарахад наацх нь 10-20 жил хэрэгтэй. Нэвтрүүлгийнхаа 2 дугаар хэсгээр бид илүү эрүүл амьдралын зөв хэм маяг дадал зуршилд уриалдаг. Тэгээ өнөөдөр бас бид антибиотикийг хэрэглээ гэдэг энэ зүйл Монгол улсад хүн бүр өөртөө яаж зөв хэвшил дадлыг суйрлуулах хэвтэй юм буруу хэрэглээ явандаа ямар үр дагаварт учрахын гэдэг тодорхой хэмжээний та бүхэнд бас сэрэмжлүүлэх мэдээллийг хүргэсэн гэдэгтээ итгэлтэй байна. Тэгэхээр 1 сарын турш ганцаараа эмчтэй хоёрын хувьд яг уушгины өвчлөлүүдийн талаар хүмүүстээс зөвлөгөө мэдээлэл хүргэхийг зорьсон уушгины хавдар, уушгины сүрье, уушгины бас бусад эмгэг өвчлөлүүд гэх. Тэгэхээр ер нь ганцаа эмчээс асууя л да. Уушиг өөрөө ямар зөв шил, зөв дадал зуршилд илүү их дуртай байдгийг уушгаа хайрлахын тулд манай үзэгчид маань юун дээр илүү анхаарах хэрэгтэй юм бэлээ? Тийм нөгөө уушиг гэдэг бол ер нь хүнийг амьдралын хамгийн чухал зүйл болох хүчил төрөгчөөр хангаж байгаа хэрэгтэй шүү дээ. Агаараас авсан хүчил төрөгчийг хүний одоо бодисын солилцоонд дамжуулж өгч байгаа. Тэгээ хүний бодисын солилцооны эцсийн бүтээгдэхүүн болох нүүрс хүчлийнхийг солилцоогоор дамжуулах гадагшин гаргаж байгаа гэсэн. Тэгэхээр ерөөсөө үнийг агаар хүчил төрөгчөөр л хангаж байгаа бол хэрэгтэй гэсэн. Хүн агааргүй хүчил төрөгчгүй ерөөсөө 3-5 минут амьдрах боломжтой гэсэн. Тийм чухал хэрэгтэй байхгүй. Тэгэхээр одоо бүхэл юмны их суурь гэх юм уу да. Гол юм тэрэн дээр сууж хүний бүх бодисын солилцоо хүний амьдрал явагдчихдаг.
Өнөөдрийнхөө дугаартаа хамт байсан үзэгч та бүхэндээ баярлалаа. Урилгыг хүлээж авсан хоёр эмчтэй бас дахин талархал илэрхийлээ. Тэгээд SBN телевиз их эмч нэвтрүүлэг маань 7 хоног бүр мэргэжлийн салбарын эмчнэрийг өрн оролцуулж урьдчилан сэргийлэх зөвлөгөө мэдээллийг та бүхэндээ хүрхийн зэрэгцээ эрүүл амьдралын хэм маяг, эрүүл зөв дадал зуршилд уриалдаг. Тэгээд нэвтрүүлгийн төгсгөлд өнөөдрийнхөө уриалгыг хүргэж байна. Тэгээд нэвтрүүлгийн зүгээс энэ сард одоо урьдчилан сэргийлэх эрт илрүүлгийн өдөртөө болж эрүүл мэндэд анхаараарай хэмээн та бүхэндээ уриалж байгаа. Өнөөдрийнхөө нэвтрүүлэгтээ хамт байсан үзэгч та бүхэндээ баярлалаа. Дараагийн нэвтрүүлгээр иргэн уулз. Баяртай үзэгчтэй. Хүн бүр жилдээ нэг удаа эрт илрүүлэг урьдчилан сэргийлэх үзлэгт хамрагддаг өдөртөө болохыг уриалж байна. Та бүхэнд дуртай өдөр хөтөлбөрийг танилцуулж байна. Одоо эрхэм дүүнэртээ бас одоо талархлаа илэрхийлье. Pop diva сэрчмэн оролцож байна. Баярлалаа. Та бүхэн шинэ оны гал